Hello, girl. What's your name? Яра. My name is Molly. Bolly. Oh, god damn. What's your number? My number? My number 6 7. Би өөрөө асуугаад өөрөө асуугаад. 6 7 6 7. За, сайн байцгаана уу, та бүхэнд энэхүү өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? За, тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзж байгаадаа маш их маш их баяртай байна. Today Монгол те бид хоёр Би ял заавал ялна. <laughs> За, ер нь бол ерөөсөө идэж үзээгүй зүйлээ хоёулаа идэж үзэх гэж байна. За, тэгэхээр энэ дээр өстой жинхэнээсээ амтлах мэдрэмж хэр сайн бэ гэдэг ер нь бол гарч ирэх гэж байгаа. За. Нэг төрлөөрөө дагна те. Тий. Тэгээ Олон болохгүй. бид хоёр ер нь бол шоколаданд маш дуртай. Би бүр илүү их шоколаданд аймар дуртай. Тэгэхээр аймар догдолж байна. За, тэгээд олон төрлийн шоколадаар яах вэ гэж одоо нэг төрлийн шоколадаараа Пергал гэдэг ийм гайхалтай шоколадаар дагнахар болж байна. Яа, дотроо бүр аймар олон төрөлтэй юм. Тэгээ нэмэнгүүтээ ийм дөрвөн төрлийн шоколадын үрэлтэй. За, тэгээ хамгийн сонирхолтой нь дотроо яг ийм одоо гүзээлзгэнтэй бол хүмүүс бас мэддэг байж магадгүй, гэртээ бас хийж иддэг ийм байна. А тэгэнгүүтээ ийм passion fruit бананатай гээд эдгээр бүр аймар сонирхолтой юм заяа. Тэгээд энэ шоколадууд нь мангар олон төрлийн жимстэй юм байна дотроо. Тэгэхээр бид хоёр угаасаа алийг ч идэж үзээгүй. Тэгээд шууд нүдээ боож байгаа. Бүгд өөр төрөл, гол нь бүгд өөр төрөл. Бүгд өөр төрөл байгаа. Тэгээд амсуулахдаа ямар төрлийн сайхан харуулад явчих. За, тэгээд олон үгүй шууд эхэлцгээе. Шийтгэл нь бүр аймар. Аа, нэрээ тийм. За, шийтгэл дээр бид хоёр зөрчилдөж байгаа нь миний хувьд нэг шийтгэмээр байгаа өөр шийтгэл, Бамбалын хувьд нэг шийтгэл байгаа. За, миний хувьд ямар шийтгэл өгмөр байгаа вэ гэхээр за ёо бэлхээд дуусчаад нэг нь хожигдоно доо, ойлгомжтой. Тэгэнгүүт гарангуутаа яг нэг өөрсдийнхөө үеийн залуучууд те эсрэг гүйцнээсээ намайг 10-аас үнэлвэл гээд аймар өөртөө итгэлтэй хараад ингээд асуух. Тэр бол угаасаа аймар хэцүү заяа. Аймар хэцүү. Тэгэхээр тэгж шийтгэмээр нь чиний шийтгэл юу лээ? Миний шийтгэл бол зүгээр идэ. <laughs> За, яаж хальж идэх юм? Шоколадаа халуун усанд хийж байхад дээр нь карри хийж байхад карритай шоколад. За, аа, сонсоход л аасан. Карритай яа. Бүх юм хийж дуусчаа тэгээд төгсгөл дээр нь аль шийтгэлээр шийдэх болсныгоо шийдэцгээе. Намайг ялуулаарай, намайг ялуулаарай. За. Болоо. Хаана? Шүүгэн. Бид нар ингээ харуулчих. Харуулынх нь бол энгийн хар шоколад. За, энэ болохоор 50% какаотой юм билээ заяа. Cranberries-тэй, cranberries-тэй, цангистай. За, тэгээ энэнийх нь какаоных нь хувь бүр 80% юм билээ, айгу өндөр. Caramel юу salt-тэй. Тэгэхээр ийм hazelnut-тай, ойн жимснүүдтэй. Mango filling-тэй. Хэлэх үү? Олохгүй, олохгүй. Аа. Эрэгтэйчүүд ер нь юм олдоггүй гэдэг судалгаагаар дэлхийд одоо ерөнхий айгүй том судалгаа хийсэн байдаг. Эрэгтэйчүүд бол эрэгтэйчүүдийн 90% нь бол юм олох чадвар нь асар муу гэж бол гарсан байдаг. Баярлалаа та бүхэндээ. Үгүй нэрээ. Яахаараа юм олдоггүй юм бэ? Бамбал аа. Аа? Наа том нүдээр юугаа хардгийг? Шунгалганд л харсан ярьж ич байхгүй. Дээлийн шүүгээнд нь гэж ах чаа. За, үрлэнээсээ эхэлье. За, өмнөө л хэлье. Энэ дотроо энэ нөгөө нэг hazelnut-тай энэ бид хоёр идээд үз. За, эхлээд энийг нь амсуулъя. Яа, бид хоёр бүр энийг идмээ. Энэ удаа би ялч идэх үү? Хөө. Вау! Харлаа шүү дээ. 와, 미쳤다, 진짜. Ой, бүр яг хөө хэлбэр мэлбэр. Өө яа надаа. <laughs> Байж л та, excuse me, boy. Ямар What the fuck? Би амсахгүй те. За, зүгээр те. Мм. Гүнжэл түнтэй бат. Энэ бүр аймар бүр яг гүзээлзгэнэ шиг хэлбэртэй юм байна төстөр. За, дараачих нь болохоор энийг хэдүүлээ. Йоо, аймар шоколад. Гүзээлзгэнэ дотор шоколад үнэртэж байна. Банан. За. Нээр жижигхэн биш. Жижигхэн байж болно ч жижигхэн жижиг гэж байна. Доторх нь ахаа нэг өгдөө чи өөрийг амсуулсан. Би яриад ээ. Өрдөө тийм байхгүй. За, тэгээ та чадахгүйгээр үлдээч. Аа, би сая хоёр шоколадын араас дахиад шоколад орсон чинь холилдсон. Үгүй шүү дээ. Хоёр дахь нь мэдэхгүй гэсэн шүү. Тэгээ таагүй гэсэн үг шүү дээ. Ямар жижиг. За, гурав дахь нь. No, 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 no. Ямар ямар төрөл байлаа? Дөрвөн төрөл байсан ч тийм. Fuck, тэр төрлийг хардаг байсан новш гэж. Аа. Аа. Анар шиг нэг юм улаан жимс байсан тэр. Юу анар шиг биш. Үгүй, нэг тийм улаан жимс байсан заа би нэрийг нь мэдэхгүй байна. Тэрийг тэрнүүрээ авч хоёр дахьыг. За. Мм, банан. Банан юм уу? За, тэгэл үдсэн тэгэл наад ч өөр юм байхгүй. Дөрөв дэх нь. Самартай. Өө, банан аим. Банантай мангар гоё юм шүү. А, тийм үү. Пүү. Тийм үү, гоё нөө. Яа, би орд ич үзмээр байна. Бананы амтанд нэг шоколад орсон чинь бүр аймар амттай юм шүү дээ. А тийм ээ нөө. Бас идээд үзсэн байгаа гэдэг. Пүү на банантай чинь хамгийн гоё юм. Самар нь тэгэхдээ амар гоё. Самартай ийм шоколад нь угаас бид хоёр бүр нугасгүй. Яг юм бүтэн том том яваад байгаа. Дотроо ийм том самартай байгаад байгаа юм. За Бамбалын хүү саяны үрлээ 4-өөс 4 таалаа. Хамгийн эхнийх нь идүүлэх нь иймийг өглөө. Ингээд харагдчих. Хугалангуут Фрегал, ингээд жимснүүд нь харагдчих. Харж байна манайхаа. Фрегал чи юу лээ? Миний сонссноор бол 1922 онд анх үйлдвэрлэл нь эхэлсэн гэдэг байхгүй юу. Нээрээ Литва гэлөө. Литва улс лөө нэг тийм улсад наа чи 1922 онд үйлдвэрлэл нь эхлээд 1952 онд болохоор яг энэ Фрегал гэдэг брэнд нь гарч ирээд яг одоогоос бараг 100 жилийн түүхтэй юм шоколад байхгүй. А тийм ээ. Би телевиз үзчихсэн санаад. Бүгдээр нэг Фрегал гэдэг наборыг мэддэг шээ. Тэгээ эдгээр болохоор яг шинээр гарсан бүтээгдэхүүнүүд байхгүй юу? Лөө бамалаа үд. Аа одоо энэ манарна fuck. Мм. Dark амталж байна. Dark шоколад маань. Dark гэнэ. Мм. Яг dark шоколад амталж. Энийг өглөө. Тэгээ чи бараг дэлхийн 40 гаруй улсаар зарагддаг байх шүү. Экспортлогдоод тий. За Монголд бол 22 оноос эхэлж оруулж ирсэн юм билээ. Би бас юм түүх мүүхийн талаар мэдээлэл жоохон уншнаа. 와 진짜 미치겠다. Энийг хараа манайхаа доторх feeling нь ийм байна. Ийм аймар гоё. Үнэр мүнэр бүр яг аллаа энэ өөй. Үнэр нь бүр аймар гоё үнэртэж байна. Яа. Чангаан. Юу чангаа. Өнгө мөнгийн хэлэлтэй жимснийх нь өнгө мөнгийн. Тэр бөөнхий уу улаан бүрки бүрки бүрки. Цангис уу? Цангис. Мэдээ тэрийг мэдэхгүй байна. За дараачих нь би энийг идүүллээ. Оо хэлбэр нь ямар хөөрхий бэ гэж бүтнээр нэг харсан чинь ийм хэлбэр галбиртай юм биш үү? Feeling нь бол ингэж харагдчихээн. Тэ. За иймэрхүү. Үй. Вау. Энэ бас мэдэхгүй. Ойн жимс бат. Тийм үү? Энэ ойн жимс баха. За Энэ арай нэг Одоо дөрөвдөх нь. дотор нэг юм жимснийх нь юм байж тээ. Харин байна байгаа. Хазангууд ингээд сагдаг. Харин тийм. Энийг өглөө. Доторх юу нь бол ингэж харагдаж байна манайхаа. Самартай, пенаттай. What? Үй. Зөв шүү дээ. Пенат биш. Зөв шүү дээ пенат чинь. Пенат биш. Зөв шүү дээ. Юу Сол сол төгөлдөг яах вэ? Мм. Йоо яа ядаад. Ирээстэй байна. Юу ирээс? Яг ирээс байна. Ирээс гэж юу юм англиар нь хэлээч. За яах зөөл юм да карамел. Та энэ карамел ирээс. Карамел чи ирээс илүү. Харин тийм үү. Наа чи карамел юм уу юм уу? Карамел. Ирээс амттай яг ирээс шүү дээ. Бас аймар зөв пенат гэсэн чи зөв шүү дээ зөв шүү дээ. Авч явах нь хайр санаатай. Пенат юм шиг юм категори байна шүү дээ. Ирээс нь. Тийм ээ. Тийм. За энийг. Аа. За. Ямар ч удаан боддгийн. Айгуу айгуу. Энэ юу вэ? Ямар ч жимс байхгүй дотор нь. Нөгөө dark хоёр амталдаг юм шүү. Пенат бол байхгүй. Йоо би Пенаттай төрөл гэж байхгүй. Байсан шүү дээ. За тэгээ лаах байх уу? Вэ юу гэсэн чи дотор юмтайг нь амсуулаач. Юмгүй болонг нь амсуулах юм. Йоо what the fuck? What the fuck? Би дан шоколад амтдаг шнаа чи. Би тэгээд юу гэж дотор юмтай бол юм өмл өгөөч би юу гэж юмгүйг нь зориуд дээр амсуулж идэ чамдаа. Тэгвэл dark л гэж авъя. Чим хоёр dark байгаа тэр нэг нь л амсуулсан. Би dark аа. Аа. Наа чи яг хоосон шоколад амтагдсан сая. За хамгийн сүүлийнх 6 дахь шоколад. Манго штэ бат манго. Манго манго. Вау. Пенаттай байсан юм да нэг бөөрөнхий бөөрөнхий. За ингэж харагдчих юм байна. Хөөе би пен За яг хоо. Яг ийм тэг нь өглөө. Тийм ээ. Энэ пенат байж штэ. Байхгүй байхгүй гэсэн. Юу юм peanut вэ? Манайха аль түрүүнээс хойш барсаа peanut peanut гэдсэн чинь англиар самрыг peanut гэдэг нь штэ. Яг тийм самар л гэж хэлээдсэн юм. Би болохоор peanut butter гэж бодоод байсан байхгүй юу. Peanut butter байдаг штэ. Ийм газрын самрын тос. Тэрний амт хэлээд нэг гэж бодоод юу яриад байгаа гэдсэн тэр нөгөө hazelnut peanut гэдээ яриад байсан юм биш шүү. Энэ самар гэж тарина. Hazelnut гэж дээ. Тэгээ самартай л гэдэг байгаа юм л да чаас. Дууссан юм бол ингээд. За ингээд дууссан. Тэгвэл өмнөх дээр мангогоор авъя. Үгүй одоо ямар солигдох юм байхгүй. Одоо бол таа дууссан. Тэр сонио тэр өмнөх одоо ёо. Нэг таасан таагаагүйгээр нь хуваагаад тавьсан байна. What the fuck? Ийм их алдсан юм уу? Нээр үнэхээр авдлага мэдээлж чинь муу юм аа. Ялагдах зам руугаа ойртоод явж байгаа юм да. За одоо миний ээлж. 6-аас 3 дарах тайхтай. Аа, би энэ үрэлнүүдийг үнэхээр идэж үзмээр байна. За, эхнийх нь. Ой. Удан бодооч зүгээр амар удаан боддог юм. Really, nigga? Ямар сонин юм бэ? Гүзээлзгэнэ. Баярлаад байна нөгөө юу. Тэгээ алдаад байгаа мó? Боломжгүй. Тэгээ аюу гоё амт, аюу юм гоё чихэрлэг амт. Маа. Passion fruit. Passion fruit бас юм яг жимсийг бол идэж үзээгүй юм шиг байна бид хоёр ерөөсөө. Үзэг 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 үзэг. Нэг өрмөц амттай тий. За 2-2. Fuck. Энэ passion fruit. What? Надад гүзээлзгэнтэй өөрөл айгүй жоохон исгэлэн байсан байхгүй чинь барсаад ерөөсөө исгэлэн биш, бүр чихэрлэг байсан гэнэ. Тэгэхээр нөгөө гүзээлзгэнийн цаанаас өөрөө исгэлэн жоохон чихэрлэг ингээд янз янз байгаад байдаг шүү дээ. Яг тэр нь байж тараа надад исгэлэн барсаад чихэрлэг нь байж таарсан юм шиг байл. Passion fruit. Би бүр амар алдчихлаа тийм. Одоо бас хайсал натлаа. Мм. За. Тэр холио хийсэн үү? Холио хийсэн. Үгүй хойлох байхгүй чи бүр энэ гүзээлзгэн дээрээ passion fruit гэж хэлчихлээ. Сая. Тийм үү? What the fuck, би бүр гайхаад чи яахлаар амталдаггүй юм. Харин нэг л барсагийн хараал мараал бас нөө. Амтлах мэдрэмж нэг муу болчих юм. Гад бичлэгэн дээр. Аа, цангис. Shit. Cranberry. Ер нь бол какаоных нь агуулмж их байгаад тэгээд жимс цангисны бас жоохон исгэлэндүү жимс шүү дээ. Тэр нэг жоохон хальт орж ижин жимсний тийм ам. Цангис жимсээ таагаад байгаа юм уу? Судлаа. Цангистайгаа юм уу? Саний Улаан зам амтагдсан шүү дээ. Манго. Надад ийм мангог чам амсуулаагүй шүү дээ. Би чи бэлгээ хараарай, би бүр амар их feeling тэй чамд өгсөн. Тийсээ бүр ингээд одоо улаан манго амссан амар манго амтагдсан шүү дээ. Амар манго амт өгч юм. Манго дуртай хүмүүс бол нуусгүй байх юм байна. Би мангоны амтны шоколад би яг л хийж үзсэн шүү дээ. Ай жимс. Аа. Тийм үү өөр хагалсан болохоор мэдээд байгаа юм уу? Яа, чад үнэр нь үнэртэж штэ. Үгүй энийг амтай. Энэ үнэхээр гоё амттай. Үнэхээр гоё амттай над бүр 10-аас 100. Oh my gosh, ийм амттай шоколад байдаг аа. Одоо энийг Өө дам. Би долоо чадмаа тий. Энгийн dark. Shit! Shit! Гэтэ ямар гоё зөөлхөн амттай юм. Хээ. За. Зогсохгүй, зогсохгүй, yeah. Rolex шиг ирээдүйн зогсохгүй. Карамелийн саалтай. Энэ аян саалт нь энэ давсан нэг амтагдсан юм биш те. Мэдэхгүй надад. Дотроо Вүү. Энэ юу вэ? What the fuck? Дотор юмгүй юм шүү дээ. Танд юмгүй гэсэн юм шүү дээ. Тайвалгүй яах вэ? What the fuck? Энэ энгийн dark шүү дээ. Yes! Дууссан юм уу? Дууссан. Чи самартайг өгсөнгөө надад ямар зэвүүн гахай. Өгсөн шүү дээ. Зээсээ өгсөн чи зээсээ өөрөө энгийн dark гэчлээ шүү дээ. Чи хараа ингэж ямар зэвүүн юм? Шоколад өгсөн шүү дээ. Хамаагүй л өгдөг наас. Миний сүүл чиний булхай хийс насил таагүй мөө? Тэ. Тэг би хэдийг болчихж байгаа юм? Гурав болтол надад адилхан. Долоо юм уу? Тэнцэж байгаа юм уу? Тэ. Ээ. Энэ дээр сая би булхай ашигласан. Мэдрэмж чинь байсан бол самартай гэд хэлэх байлаа. Чи тэд болчих байна одоо. А бүр цай цай. Би дандаа шийдвэрлэн байдаг юм. Би шийдвэрлвэл тэр иддэг юм чи идэхгүй гаръя. За гар. Би угаасаа тийм янз янзын муухай юм идэх амар дургүй болохоор тийм муухай юм идэх зүгээр гараад зүгээр нүүрээ барж байгаа асуусан хамаагүй дээр юм байна. Би эзэж тэгж чадахгүй ёо. Би бараг тэр гарч нүрээ барж байсан идэх байсан. За тэгэл гарч би шийтгүүлцгээ. Гэ таваараа даглаа байгаа. За одоо гараад За гар. Автобусны буудал орчин руу очих гэж бодож байна. Тэгээд би бол гайгүй сандарсан байна. Гайгүй байна, гайгүй байна. Сайн уу байна уу гэхээр шууд хаа намайг хараас үнэл гэж шууд асуулт асууж чинь гэж ерөнхийдөө бодож байна. Тэгээ би яриа цамцтай гараад байсан чинь амар халуун байна. Та найз гэж байдаг. Хөө ямар амар хөөрхөн юм бэ? 10-аас 10 гэдэг яана. Шушаага орно. Хөөе чи хөөрхөн найз охинтой гоё шүү. Аа зүгээр шүү дээ асуудал баг. Хай намайг 10-аас үнэлэл. 10. Баярлалаа. Ямар юм бэ? Хэд чи? Аа? 10 гэсэн үү? 10 гэсэн. Йоо ямар юм бэ? Fuck. Яг энэ хүүхдээс асуучих уу? Жохон л хүүхэд 10 жилийн хүүхдээ шиг. За шууд асуу. Хай, намайг 10-аас үнэлвэл 7. Баярлалаа. Баг та хэл гэж юу? 7 гинэ баярлалаа. Аймар намайг харсан. Жинхэнээсээ л үнэлчих шиг боллоо. 7 гинэ намайг. Төрөөний юу болохоор залуу болохоор хөөрхий юм шууд 10 гээл хэлчих шиг боллоо. Йоо. Энгэрээ жоохон загшин. Хай, хай, намайг 10-аас үнэлвэл Харж байгаад гоё үнэлнэ шүү. Яг оргил. 10-аас. 10-аас. За 8. За баярлалаа. Дундаж оноо авахлаараа 10-аас 10 7 8. За хой болно. Өндөр л оноо шүү дээ бас. Одоо би үнэлвэл хэд болох юм бол? Аа, чи асууж үзэх юм уу? За би дараа ялагдвал дараагийнхаа бичлэг дээр юм үнэлвэ. Хоёр хамгийн таалагдсан үүрэл болон шоколадынхаа төлөв. За миний хувьд болохоор үүрлэнээс нь хамгийн таалагдсан бананад нь таалагдсан. Бас нөгөө самартай нь угаас аймар гоё заяа. Угаасаа гоё болохоор за тэгээ тэр хоёр хамгийн таалагдаад шоколадаас болохоор хамгийн аймар таалагдсан тэр ойн жимстэй нь. Бүр үнэхээр гоё амттай байсан заяа. За. Надад тэр шоколадаас болохоор карамельтай аймар гоё амтагдлаа. Карамель саалтай. За тэр бол үнэхээр гайхалтай. За тэгээд нөгөө үрдлээс болохоор банана. Ба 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 ба. За тэгээд энэ хүрээ бичлэгээ өндөрлөе. Сонирхолтой байсан багт чи like and subscribe. Дараарай баяртай.